эрдэмтдийн эх хурамтан өдрлөх боломж хүртлээ. Биокомбинатын үйлдвэрийг шинжилж барьснаар дээрх боломж бий болох юм. Үүн шаардлагатай төсвийг бүгд найрамдгүй өнгөрүүлсэн хөнгөлтэй зээлийн хүрээнд нэмж гаргахаар боллоо. Биокомбинат үйлдвэрийг шинжилж шинэ үйлдвэр барьснаар гаднаас өндөр үнэтэй эм бэлтгэл авах шаардлагагүй болно. Үүн зарцуулах төсвийг 25 сая Америк доллар байсныг 57 сая Америк доллар болгон нэмэхээр боллоо. Өнөөдөр дээрх гэрээнд талууд гар үсэг зурсан юм. Бүгд найрамдгүй өнгөрүүлсаас нэг хөнгөлтэй зээлийг 17 жилийн хугацаатай олгож байна. Бүхэлдээ мал сүргээ эрүүлжүүлсэн дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын шаардлагыг хангасан ийм горимж шилжих бүрэн болцоо ойрын үед бүртгэх юм аа. Энэ бол манай хөдөлсөхөдөө ажилхан салбарын үндсэн суурь асуудлыг шийдэхэд маш чухал үүрэг гүйцэтгэж байгаа ийм түлхүүр том төсөл байгаа юм аа. 1976 данха өнгөрүүлсэн тусламжаар биокомбинатыг шинчилж байгуулсан. Үүнээс хойш тус үйлдвэр томоохон өргөтгөл шинжилэл хийгээгүй байсан байна. Өнөөдөр энэ ажлыг хамтран гүйцэтгэж байгаадаа баяртай байна. Монгол улсад малын вакцин үйлдвэрлэлийг хөгжүүлнэ гэдэг нь олон талын ач холбогдолтой гэж үзэж байна. Биокомбинат үйлдвэрийн өргөтгөл шинжилийн төслийн хүрээнд мал сүргийн эрүүл мэндийн үзүүлэлт сайжирч хүн амын хүнсний аюулгүй байдал баталгаатай болох боломж үүрдэнэ. Мөн малч хүн гаралтай түүхэд бүтээгдэхүүн экспорт нэмэгдэж малчтын амжиргаа дээшлэхэд хувь нэмэр болно гэж үзэж байна.